За, сайн байцгаана уу, найзуудаа. Би одоо яг Богд уулын нэг ёроолд нь ирчээ байж байна. За, ингээд дээшээгээ одоо би өгсөлт хийж байна. Гэхдээ одоо араараа явж байгааг та бүхэн анзаарч байгаа байх. Яг тэр нар тэр талаас байна, яг одоо нүүр лүү минь тусаж байна. Тийм болохоор би одоо ингээд араараа л явхаас. За, тэгээд тэр арын уулан дээр гаръя гэсэн юм бодолтой явж гин залуучуудаа. За, тэгээд салхи ихтэй байна. Бас ер нь яг хүйтэн байна. Яг ингээд зогсохоор нүд рүү бас нулимс ороод шүү. Юу яаж байгаа юм шүү. Тэгээд ер нь гадаа ууланд ингэж явж явах их биеийн сайн юм гэнэ дээ, залуучуудаа. Одоо биеийн тамир спортын заал бүх юм хаалттай байгаа үед гадуур алхах зүгээр шүү. Ах нь бол одоо уул мууланд их явах дуртай. За, тэгээд ууланд явна, хээр хөдөө явна. Гэхдээ дандаа хурдан явна. Зүрхнийхээ цохилтыг дандаа 140 метр одоо секунд минутад 140-өөс илүү цохиулж ээж л одоо хурдан явна штэ. Арагшаагаа ч гэсэн одоо би бас их ухарж бол бас хурдан явах хэрэгтэй. Залуучуудаа будаж бас болохгүй. За, тэгээд ийм сайхан таягтай байх ёстой шүү. Ууланд өгсөхөд ер нь ялангуяа гадуур дотуур явж байхад тийм таяг их хэрэг болдог шүү. Энүүгээр хүн гоё тэгш явдаг. Тий. Тэгээд бас унаж мунахад бас хамгаална. Ялангуяа малтаргаатай үед. Тий. Тэгээд энэ таяг нь бас ийм нөгөө юу яадаг вэ гэх зүгээр байд. За, яг тэр ард талын уул руу гарах гэж байгаа штэ уг нь. Тэр хойд талд элвэн а бүр өшөө хойшоо. Тэгээ гутал сайн байх хэвээр залуучуудаа. Таяг сайн байх хэвээр, бээлий сайн байх хэвээр. Айгуу сайхан дулаан бээлий байх зүгээр. За, малгай бол жаахан минийх муу байгаа. Би зориуд ийм малгай өмссөн. Гэхдээ бол бүр хэтрүүл ингэн нэг ингэчих бас нэг юм байна. За, гутал. За, энэ гутал их сайн гутал байгаа. За, та нарт би нэг урдаас нь харуулъя. Ийм гоё арзгартай. Тэгээд энэ хажуу тал нь хөх. Нөө яагаад байгаа юм бол доо. За, хажуу тал нь бол гоё юутай байх хэвээр. Өндөр түрүүтэй. Их юм өндөр түрүүтэй. Тэгээ энэ бол их ширэн North Face. За, мэдэхгүй. Гутал мутлаа харуулах гэсэн чинь нэг болохгүй байх шиг байна. Шиг боллоос. Гутал бол их сайн байх нь яагаад чухал гэхээр хамгийн гол нь халтирахгүй тийм байх ёстой. Маш сайхан одоо бүх тал руу харсан арзгартай. За, тэгээ дээр нь нэмээд юутай байх ёстой. Шагаагаараа сайн барьдаг, шагаагаараа зөөлөн байх ёстой. Болж игэл одоо бүр арьсан байвал сайн. За, миний энэ бол одоо North Face-ийн хамгийн сайн нь за бараг 10 хэдэн жилийн өмнө Бээжинд л нэг үнэтэй дэлгүүрээс бараг 600 доллароор авч ирсэн шиг санаж байна. Тэгээд одоо 10 хэдэн жил өмслөө. Ёстой яагаачгүй хэвээрээ байгаа. Цул арьсан. Тэгээд айгуу сайхан зөөлөвчтэй шагаа магаа тэгэл бараг шагаанаас дээгүүр гарч ирж айгуу зөөлхөн ингэж барьж хөлийг бол их амархан одоо юм хүмэнд тийм бэртээд байхааргүй хамгаалж өгдөг. Шагаа магаагаараа бас хамаагүй нугарахгүй ийм сайхан одоо юм байгаа. За, би бол ухраад явж байгааг та нар харж байгаа. Ардаас нэг эмэгтэй ч юм уу хүн ирж явах шиг байна. За, ингээ удахгүй бид тэр тулах байх. За, ингээд уул руу би өгсөөгөөрөө явна. Өө, тэр эмэгтэй чинь миний урд байгаа юм байна. За, ямар ч ч гэсэн би ингээд уулын өгсүүр хөлөө сайн өгснө. Одоо та нар хараарай. Хэв зэрэг өгсөлт хийхийг би одоо гүйнэ дээшээгээ. Уулын өөдөө гүйнэ гэсэн үг шүү. Одоо энэ одоо зүгээр ингэж алхахгүй. За, ингээд таягаа тулаад урд байгаа эмэгтэй гүйцэн. За, гүйлээ шүү. Одоо бас хамсгаад гэж. Ингээд за залуучууд уулын өөдөө гүйж байгаа штэ энэ чинь. Ер нь. Сүр өдөө гүйнэ гэдэг чинь тийм амар юм биш дээ. За, манай найз эмэгтэй маань зогссон байна. За, сайн байна уу? За, уучлаарай, гүйгээд гарлаа шүү. За, энэ хүний хажуугаар гүйгээд өнгөрлөө. Их өгсүүр байна. Ер нь яхаа хальтах маягтай байна. Яг ямар ч байсан өгсүүр өөдөө бол гүйнэ, сайхан алхах ёстой. Ойрдоо ууланд яваагүй. Жаахан амьсгаадах тийшээ байна. Гэхдээ хамаагүй, би бол тэгж амьсгаадлаа гээд зогсдог хүн биш. Тэр эмэгтэй тийм доор үлдэж байгаа харж байгаа ёстой та нар. Одоо ингээл өгсүүрөөд огцом өгсүүр лүү явна. Энэ бол ямар ч хамаагүй. Би хүмүүстэй явдаггүй. Хүмүүс чинь ядарч гэн гээд ицэж гэн амрыг зогсъё больё энэ тэр гээд шал дэмий байт. Үнэхээр л овоо санаа сэтгэлний хэлсэн хэрийн юм шантардаггүй, бэлтгэл сайтай ийм хүнтэй явахгүй бол хоёрын хооронд юмнууд зүгээр гүйх нохойд гүйхгүй нохой саад гэдэг ийм болоод идэв шүү. А тэр хамаагүй. Амьсгаална. Энэ амьсгаалж гэдэг чинь сайн шүү дээ. Би энэ амьсгааж ээж хүний бие дасгал чинь миний уушиг, зүрх судас хандлаа ажиллан тэлнэ. Би сайн шүү дээ. Худлаа яваад амьсгаадахгүй явах юм бол яваад яах юм. За, ингээд ах нь нөгөө нэг тийм өндөр өсөлтийн шугамтай орой байсан шүү дээ. Тэрэн дээр гараад ирлээ. Тэгээ одоо та нарыг удаан хий байлгаад явах уу? Одоо нөгөө хараар алхаж байгаа шүү. Хамгийн моттой орой дээр ингээд гараад ирлээ. Одоо тэнд нэг бас нэг ард нэг орой харагдчих. Тэр орой руу би гарах ёстой. За, энэ нөгөө өндөр өсөлтийн шугам чинь байна. За, нөгөө эмэгтэй маань өөр доор байгаа тэр бараачгүй хойно өнгөрсөн. Одоо ингээд амрахгүй, зогсохгүй, бууж өгөхгүй. Гүн далай бол алхан зүтгэн ганцаараа ч байсан явна. Тэ. Хүнээс хамаарахгүй тийм л хүн дээ. За, ингээ миний найзууд өдрийг сайхан өнгөрөөлөө. Дараа уулзъя. Өнөө орой би 7 цагаас live хийнэ шүү. найзууд. За, баяртай. Би энэ Тамир мандгаа. Ура!